Боловсролын салбарт ажиллаж байгаа 100 гаруй мянган багш ажилтны нийгмийн асуудалтай холбоотой 4 асуултыг асууя. За, хуульчин сайдаас нэг асуулт, нийт 5 асуулт асууна. За, эхний асуултыг ерөнхий сайд, хоёр дахь асуултыг бас ерөнхий сайдаас, 3 4 дахь асуултыг бол эдийн засгийн хөгжлийн сайд ганц төмрөөс асууж байна. За, нэгдүгээрт нь энэ боловсролын салбарт ажиллаж байгаа багш нарын маань цалин хөлс бол маш бага байгаа. 2017 онд одоо анх бид нар 535 мянган төгрөний цалинтай багш нар бол өрнөөс өрний хооронд өдр хоногийг аргацан амьдарч байсан. За, тэр одоо он жилүүдээс хойш дарыг 7-8 жил өнгөрсөн. Багшийн цалин 200-аас 400 долларын хооронд л эргэлдэж байгаа. За, энэ хамгийн сайд бол бас жоохон цалинг бол бас хөдлөсөн. Энийг бас талархаж хэлэх ёстой тий. За, багш нарын цалинг 23 оны 9 сард 1000 доллар төргөх энэ засгийн газарт бид нар бас шаардлага хургуулж исэн. За, энэ дээр ерөнхий сайд энэ засгийн газрын үед багш нарын цалин хөдөлгөж 1000 доллар төргөх боломж байгаа юу гэдгийг асууж байна. Хоёрдугаар асуудал бол багш нар одоо энэ цалин бага байгаа учраас орон сууцны нөхцөл маш хүнд байдаг. 70-аас бараг 80% нь түрээсийн байр, айлын хашаа байшин, ингээд хашаа байшинд одоо амьдарч ийн яг тохлог орон сууцнд амьдардаг багш нар бол маш цөөхөн байгаа. Тийм учраас энэ орон сууцны асуудал, багшийн цалин хөлсийг 1000 доллар төргөх асуудлыг энэ засгийн газарт хийж хэрэгжүүлэх боломж байгаа юу гэдгийг ерөнхий сайдаас асууя. За, сүүлийн хоёр асуулт байна. Энэ болохоор багш нарын одоо тэтгэврийн нас гэж маш их яригддаг. 2019 онд Монголын багш нарын 7-р их хурл, за, сая 2024 онд Монголын багш нарын 8-р их хурл гэдэг ингээд хоёр их хурлд дамжаад яригдсан хамгийн чухал асуудал бол мөн боловсролын ерөнхий хуулийг хэлцэгдэж байхад Монголын багш нарын бараг 80-90% нь тэтгэврийн насыг хүсвэл эрэгтэй 55, эмэгтэй 50 настай тэтгэврт гарья гэсэн энэ хүсэлтэд илэрхийлж байсан. Гэтэл энэ асуудал ерөөсөө боловсролын ерөнхий хуулинд ороогүй. Энэ дээр бол багш нар маш их гомдлолтой байгаа. Энэ асуудлыг ганц хүмүүс сайд бас хариулж өгнө. За, хамгийн сүүлийн асуудал бол багш нарын мэрэгжлийн шалтгааллах өвчлөл, эрсдэл цөөрсөн хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг хийж өгөх энэ боломж байна уу гэдгийг ганц хүмүүс сайдаас асууя. За, 5-р асуултыг бол хуульчин сайд Алтан гэрлээс асууя. 17 оны 12-р сар төрийн албан агчдын улс төрийн эрхийг хаацсан байгаа. Үг үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх, чагсаа цуглаа их энэ бүх эрхүүдийг 17 оны 12 сар төрийн албаны тухай хуулиар хаасан. За, энийг одоо эргүүлээд одоо өөрчлөх боломж байна уу гэдгийг Алтан гэрэл сайдаас асууж байна. За, баярлалаа. За, цалин нэмэх нөхцөл боломжтой холбоотой эдийн засаг хөгжлийн сайд, тэргүүн шатар сайд ганц төмөр дарга ихний 3 асуултанд хариулах юм байна. Тэтгэврийн настай холбоотой асуудлаар гэр бүл нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн сайд хариулт хийх юм байна. За, ерөнхий сайд эхлээд хариулт өгөө. За. За, чухал асуудлыг хөндлөө. Үнэхээр бүх хөгжлийн одоо гол асуудал бол боловсролын салбартай холбоотой, тэр дундаа багш нартай холбоотой. Боловсролын салбар бол ирээдүйн иргэдийн асуудал, боловсролын салбар бол ирээдүйн манай хүний нөөцийн асуудал. За, боловсролын салбар бол бас эдийн засаг хэрхэн одоо тэлэх вэ гэдэгтэй холбоотой юм асуудлаа. Тэгэхээр ирээдүйн иргэдийг багш бэлдэж байгаа. Тийм учраас багш нараа одоо бүх талаар дэмжих ийм одоо чиглэлд үл хөтөлбөр хэрэгжин. За, цалинтай холбоотой асуудал дээр ер нь бид нарт хоёр арга зам байгаа. Нэгдүгээр боловсролын салбар урсгал зардлаа хасаж хэмэлт гаргаж чадвал багш нарын цалин одоо нэмэх юм орон зай гарна. Хоёрдугаар зөвхөн багш нарын цалин дангаараа салгаж аваад нэмж хасдаг ийм зүйл бол байж болохгүй. Тийм учраас нийт төрийн албан агчдын цалин яригдах учиртай гэдэг нь төрийн албан агчдын одоо бид нар тоог багасгах гэж ярьж байгаа. Тэгэхээр тэр давхцлуудыг бид нарын хувьд одоо багасгаж, аль болохоор цөөхөн чанартай хүмүүс өндөр цалинтай ажиллах энэ реформыг бол хамтдаа хийнэ гэдэг энэ агуулгаар явж байгаа. За, энэ хамгийн сайд энэ дээр ер нь яг гүшүүдтэй бас хандж хэлэхэд цалинтай холбоотой асуудлыг салбар бүр ингэж ярьж бол ер нь бол болохгүй. Ягаад гэвэл багш эмч хоёр, за, тэгээд бусад мэрэгчлэлтэй адилхан л байх учиртай. Тийм учраас салбарын хуулийн дээр цалингийн асуудлыг шийддэг юм уу? Нэг юм одоо салбарын хууль оруулж ирээд ард нь цалин бий даа шийддэг ийм агуулга явснаас болж
салбарууд хоорондоо сайд нарыгаа одоо цалин нэмсэн сайдыг хамгийн сайн гэж үздэг ийм агуулгаар ингэж уралдаанд орцсон. За энэ уралдаан бол өөрөө зүтгэрийн тойрог шүү. Ягаад гэхээр бид нар ингэж асуудлыг шийдэж чадахгүй. Тийм учраас одоо бол улсын хэмжээнд байгаа хөдөлмөр эрхлэл цалинтай холбоотой асуудлыг ганцхан цалин хариуцж байгаа төрийн захааны төв байгууллага өөрөө шийдэх ёстой. Тийм учраас төрийн албан хаагчдын цалинтай холбоотой асуудлыг ямар бодлого барьж байгаа ин хамгийн сайд хариулах зүйтэй гэж үзэж байна. За тэргүүн шидр сайд ганц хүмүүс сайд хариулъя. Миний хариулт бол ерөнхий сайдтай адилхан байна. Өвтэй гүшүүний сан санаачлалыг бол бид нар бүгд дэмжиж байгаа. А ер нь боловсролын салбараар дамжиж яж улс орон хөгжнө гэдэг нь их тодорхой байна. Энээс өөр арга байхгүй. Тэгэхээр боловсролын салбарын хөгжил яг эндээс гарч ирж байгаа хүний хөгжлийн асуудлыг бид нар ингээд цогцоор нь харах учиртай. Цогцоор нь харахад энэ дотор байгаа багш гэдэг яг тэр сургалтыг удирдах байгаа хүмүүсийн үйл ажиллагааг бид нар маш ойлгомжтой болгох хэрэгтэй. Дээр нь энэ хүмүүсийн үнэлэмжийг нэмэгдүүлэх ёстой. Тэгэхээр энгийн тулд хамгийн түрүүнд хийх ажил бол боловсролын үнэлэмжийг нэмэгдүүлэх. Боловсролын үнэлэмжийг тодорхой болгох ёстой. Түрүүн тэр ундрам гишүү ярьжсэн мастер докторийн ажлыг одоо ил тод болгоё гэж. Эндээс эхэлнэ. Докторийн зэрэг хамгаалсан бүх хүний ажлыг одоо ил бол. За гэрүүл хөдөлмөрийн хамгаалын сайд энэ хамглан тэтгэврийн нэстэ холбоотой асуудлаар. За тэгэхээр ерөнхийдөө энэ төрийн албан хаагчдын одоо энэ цалингийн цалин үсний тогтолцоо нийгмийн хамгааллын тогтолцоо ерөнхийдөө бид нэг тогтолцооных нь хувьд нэг харж үзэх юм болсон юм байна маа. Тэгээ тухайн салбарынхаа багц хуулиудаар дагаад ингээд 33 хуулиудаар ингээд салбар салбаруудын цалин зэрэглэл ангиллууд энэ хөрөөний ирж болцсон байсан. Бараг үндсэндээ энэ чинь 295 одоо ажил мэргэжлүүдний хоорондоо юм ялгаатай болцсон байсныг одоо ингээд хэлжгээд ингээд явж байгаа. Цаашдаа бол бид нар одоо боловсролын салбарч нь бол үр дүн суурилсан санхүүжилтэнд шилжсэн. Эрүүл мэндийн салбар үр дүн суурилсан санхүүжилт шилжсэн. Тийм учраас сайн багш хамгийн өндөр цалин авдаг, сайн эмч хамгийн өндөр цалин авдаг одоо бид нар энэ тогтолцоог бол бүгдээр урша хамтлах хэрэгтэй юм байна. Тэгээ цаашдаа бол одоо бид нар энэ манай засгийн газрын одоо барьж байгаа гол бодлого бол энэ төрийн албан хаагчдынхаа ер нь цалин хөлс урамшуулал нийгмийн баталгааны асуудал дээр нэг юм тогтолцооны шинжилгээ хийх юм одоо судалгаанууд хийгдэж байна. Тэгээ бид нар бодлогын. За ингээд аа за бүртээ гүшүүн тодруулах. А алтан гэрэл сайд бас хариулт байгаа тийм ээ. За за гүшүүний асуултанд хариулахад хөтөлбөрийн 4-1-1 хүний эрхчлөө хэрэг хангахыг анх бай гэдэг заагаа. Тэгээд 4-1-1-3-т иргэний улс төрийн эрхчлөө бүрэн анх баталгааг бүрдүүлнэ гэж заасан. Одоогийн төрийн албаны тухай хуулийн 37-39-р зүйл санаж байна. Төрийн албагч улс төрийн намын үйл ажиллагаанд оролцох, улс төрийн намын дэргэдэх байгууллагын үйл ажиллагаанд оролцох. За тэр байтугай шашны байгууллагын үйл ажиллагаанд оролцох нь 20-той байгаа. А тэгэхээр бид нар одоо энэ бодлогоос эргэж харах цаг болсон байха гэж бодож байгаа. Нэг ялангуяа энэ академик чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг ихтэй сургууль болон дунд сургуулийн багш нарт энэ эрхээс алийг нээж өгөх вэ гэдгээ бодох хэрэгтэй. За бидэнд бас хүрээ хязгаар байх хэрэгтэй. Улс төрийн сонгуулийн үеэр хууль сахиулагч жишээлбэл үзэл бодлыг илэрхийлж нэрийн дор ингээд явж ивэл яах вэ гэсэн ийм асуудлын үндсэн дээр энэ хаалт хийгдсэн байдаг. Тэгээ таны саналыг анхаарч тусгая. Баярлалаа. За мөгтэй өвшин тодруулга 1 минут. За боловсролын салбарын одоо багш нар одоо энэ хичээлийн жил гэхэд 4200 багш дутагдaltaй байна гэдгийг оюутны сайд өөрөө мэдчихэж байгаа юу. 4200 багш дутагдaltaй байгаа. За багш нар яагаад гараад байна гэхээр байрны урьдчилгаа их гэж солонгосыг зорж байгаа шүү. Маш олон багш нар бол одоо байрны урьдчилгаа их гэдээ ажилласаа гараад солонгос руу явж байгаа. Тэгэхээр энэ дээр ерөөсөө хамгийн гол юм цалин өс шүү гэдгийг л дахин хэлмээр байна. Тэ. За баярлалаа. За ингэж